Улсын хурлын Монгол Ардын хувьсгал нам Монголын үндэсний арч ос намын шударга ёс эвслийн бүлгийн өнөөдрийн хурлаанаар хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүллээ. За дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх улсын өрийн дээд хязгаарыг 2015 онд 60%, 2016 онд 55%, 2017 онд 50%, 2018 онд 40%-аас сэтрүүлэхгүй байх саналыг засгийн газар улсын хурлд гаргаад байгаа юм. Тухайн саналыг улсын хурлд харцсан намын бүлэг дэмжиж байна. Түрүүнд нь хөгжлийн банкны санхүүжилтийг улсын төсвөөс гадуур тооцдог байсан. Энэ байдлыг өөрчилж нэг төсөв болгож зохицуулснаар улсын өрийн хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүний 58%-тай тэнцсэн үзүүлэлт гарсан. Түүнээс биш, шинээр засгийн газар байгуулагдсанаас хойш улсын өрийн хэмжээ гинт төссөн хэрэг биш гэж улсын хурлд харцсан намын бүлгийн удирдлага тайлбарлалаа. Улсын хурлын хувьд гол мөрний урсац бүрэлдэх их, усны сав, ойн сам бүхий газар ашигт малтмал ирж аах, олборлох, ашиглахыг оролцох тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар хэлэлцэж байгаа юм. Тухайн хуулийг батлан гаргах зарим талын зохицуултыг хийх нь зөв гэж улсын хурлд харцсан намын бүлэг үздсэн байна. Ер нь бид бол энэ хуулийг өөрчлөх гэдэг ааш. Энэ хуультай холбоотой гарсан албаа завхарлуудыг бол бид бол бүгдийн нэг бүрчлэн олж тогтоосон байна. Жишээлбэл усны тухай хуулиар 200 метрийн зайтай гэж байхад энэ янз бүрийн одоо тушаал журмууд гараад 10,000 метр буюу 100 км-ээр хүртэл ингэж зүгээр тогтоосон. Энэс бол маш олон аж ахуй нэгж хохирсон ийм зүйлүүд байгаа. Харин улсын хурлдх Монгол Ардын хувьсгалт нам Монгол үндэсний арчлсан намын шударгаас эвслийн бүлгийн өнөөдрийн хурлдаанаар хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлсэн байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуультай болж альц нам засгийн эрхэнд гарсан нэг хууль хэрэгцүү орчинд ажиллаа хийдэг ийм байдалтай болъё гэж байгаа юм аа. Одоо бол ингээ харахад та бүхэн анзаарч байгаа бол сонгуульд өрсөлдөж байгаа одоо намуудын сонгуулийн мөрийн хөтөлбөр, тэр мөрийн хөтөлбөрөөр суурилсан засгийн газрын бүрэн эрхийн хугацаанд хэрэгжих